Засгийн салбарт өөрчлөлт, реформ хийхгүй болохгүй болжээ. Энэ бол авиа компаниудад том ач холбогдолтой л даа. Манай хоёр талын хөршийн маань бол зах зээл бол асар том. Нэг цагт 400 хүнд үйлчлэх хүчин чадалтай. 2013 онд батлагдсан төрөөс иргэний нисэхийн салбарт 2020 он хүртэл баримтлах бодлогын баримт бичигт хөрш орнуудын хил орчмын хотууд хоорондын агаарын тээврийн үйлчилгээг дэмжих. Хөрш зэрэгэлдээ Оросын Холбооны улс болон Бүгд Найрамдах Хятад Ард улстай агаарын тээврийн хамтын ажиллагааг өргөжүүлж Монгол улсыг энэ хоёр улсын хооронд агаарын тээврийн транзит үйлчилгээний төв болох чиглэлийг баримтлах. Байршлын давуу талаа ашиглан даяаршлагдсан иргэний агаарын тээврийн нэгэн бүрдэл болж Монгол улсад олон улсын зорчигч болон ачаа тээврийн бүс нутгийн хэмжээний зангилаа бий болно гэж тусгасан. Энэхүү ажлыг хэрэгжүүлэх зорилгоор хөрш орнуудын хил дагуух хот хоорондын агаарын тээврийн үйлчилгээг нэмэгдүүлэх, үндэсний авиа компаниудын эдийн засгийг чадавхжуулах, ач холбогдолтой транзит үйлчилгээний зал байгуулах их ажил Чингис хаан олон улсын нисэх буудалд өрнөж байна. Манай улс газар зүйн байршлын хувьд өрөнд орныг холбосон транзит үйлчилгээний төв болох боломжтой. Тиймээс транзит залыг байгуулснаар Оросын Холбооны улс, Бүгд Найрамдах Хятад Ард улс, цаашлаад Ази Европыг холбосон худалдаа тээвэрлэлтийн дөт зам бий болж зорчигч болон ачаа тээврийг дамжуулан тээвэрлэх боломж бүрдэх юм а. Иргэний агаарын тээврийн салбарт 2012 оноос хойш эдийн засгийн бас тодорхой нөлөөтэйгээр арай хүн зорчигч цөөрөх, урсгал багасах тийм үзэгдлүүд, тийм байдал болж байна. Үүнтэй холбоотойгоор иргэний нисэхийн салбарт ерөөсөө бүрэн реформ өөрчлөлт хийхгүй бол болохоо болсон л доо. Өөрчлөлт, реформ хий гэсэн санаачлаг төслийг иргэний нисэхийн ерөнхий газрын дарга Эрдэнэбилэг санаачлаад иргэний нисэхийн салбарт хэд хэдэн шинэ төслийг хэрэгжүүлж эхлээд үүний хамгийн нэгдүгээрт транзит гэсэн төслийг хэрэгжүүлээд одоо дуусах шатандаа явж байна. Тэгэхээр энэ одоо манайд энэ нисэх онгоцны Чингис хаан олон улсын буудал маань транзит залтай болж байна л да. Энэ бол авиа компаниудад том ач холбогдолтой л да. Яг гэвэл энэ транзит заалгүй байсан учраас бид бас энэ Оросын холбооны улс болоод зүүн өмнөд Азийн чиглэлээс дамжуулж одоо буудлаараа дамжуулж тээвэрлэх юу бол их бас учир дутагдaltaй байсан. За энийг транзит заалтай болсноор бид бас заавал виз авч иж явдаг ийм байсан байхгүй. Тэгэхээр хүн бол нэг тэр болгон тэгж виз авахыг одоо боддоггүй. Энэ нь нэгдүгээрт төрөөс баримтлах иргэний нисэхийн бодлогын баримт бичигт тусгасан хэрэгжүүлж байгаа. Хоёрдугаарт 2017 онд Монголд болох АСЕМ-ийн чуулга уулзалтны гол бэлтгэл ажил. Дөрөв дэх нь гэвэл 2017 онд 17 оны нэгдүгээр улиралд ашиглалтанд орох хөшигтийн хөндийн нисэх буудлын транзит заалыг бэлтгэл ажлыг хангах зорилтоор энэ үйл ажиллагааг хэрэгжүүлж байна л да, энэ нисэх буудлын. Ерөнхийдөө энэ транзит заалыг бид нар бий болгосноор Монгол улсыг дамжин өнгөрч байгаа одоо зорчигчдыг хайтухтай байдалтай байх, түнчлэн одоо зорчих боломжийг одоо бүрдүүлэх юм аа. Шинээр одоо транзит заал зохион байгуулах төслийн ажил 2015 оны 7 сарын 2-ны өдрөөс хэрэгжээд явж байна. Энэ ажлын хүрээнд Чингис хаан олон улсын нисэх буудлын олон улсын зорчигчдын явагчдын танхим, явах зорчигчдын танхим 506 м квадратаар, олон улсын ирэх зорчигчдын танхим 388 м квадратаар тус тус нэмэгдэж, мөн үүн дээр 2088 м квадрат бүхий нэг цагт 400 хүнд үйлчлэх хүчин чадалтай транзит заал шинээр зохион байгуулагдан ашиглалтанд орохоор ажил нь явагдаж байна. Үндэсний авиа компаниудын олон улсын тогтмол нислэгийг одоогийн байдлаар танилцуулбал үндэсний агаарын тээвэрлэгч МИАТ компани Франкфурт, Москва, Берлин, Хонконг, Сөүл, Токио хотуудад. Хүннү Эйр компани Манжуур хот руу, Орой Монголиа компани Эрхүү хот руу тогтмол нислэг үйлдэж байна. Харин манай улс руу нислэг үйлдэж буй гадаадын компаниуд болох Оросын Холбооны Улсын агаарын тээвэрлэгч Аэрофлот компани Москва Улаанбаатар Москва чиглэлд, Туркийн Turkish Airlines компани Истанбул Бишкек Улаанбаатар, Улаанбаатар Бишкек Истанбул чиглэлд, Бүгд Найрамдах Солонгос Улсын Korean Air компани Сөүл Улаанбаатар Сөүл чиглэлд, Өмнөд хөршийн Air China агаарын тээвэрлэгч Бээжин Улаанбаатар Бээжин чиглэлд тогтмол нислэг үйлдэж байна. Хэрэв Чингис хаан олон улсын нисэх буудалд транзит зал ашиглалтанд орчихвол манай улс Ази Европыг холбосон гол гүүр болж дамжин өнгөрөх зорчигч тээврийн урсгал нэмэгдэж, үндэсний компаниудаар үйлчлүүлэгч зорчигчдын тоо өсөх болно. За одоо бол транзит залтай юм чинь ялангуяа энэ нөгөө бүс нутгийн Сибирь талын Свердловскоос наашаа хуучин бол одоо Екатеринбургээс наашаа одоо том том Сибирийн хотууд байна. Одоо манай хамгийн ойрхон Иркутск, тэгээд цаашаагаа Челябинск, Омск гэдэг ингээд Новосибирск. Эдний одоо хүмүүс маань Улаанбаатараар дамжаад зүүн өмнөд Ази руу гарах юм бол болж байна. За Оростой бол визгүй болсон юм чинь зүгээр Орос талаасаа бол болно. Эргээд нөгөө энэ зүүн өмнөд Азийн чиглэлийн зорчигч нар маань эргээд хоёр талдаа харьцахаар визгүй байсан учраас визтэй учраас транзит зал бол хэрэгтэй байсан л даа. За одоо энэ бол ингээд бас холбох энэ бол ирээдүйдээ бас одоо хөгжих зорчигч урсгалыг нэмэгдүүлэх нэг ийм боломж бас нээгдэж байна гэж үзэж байгаа юм. Транзит зал ашиглалтанд орсноор урд нь зөвхөн одоо Улаанбаатар Бээжин Air China-гийн одоо СА 901 гэдэг нислэг маань урд нь зөвхөн Бээжин Улаанбаатар Бээжин гэсэн зорчигч тээвэрлэдэг байсан бол одоо транзит зал орсноор Монгол ямар нэгэн визний шаардлагагүйгээр өөр улс руу дамжих одоо Монголоос шууд нислэгтэй ямар газар байдаг юм тийм ээ. Бээжингээс Air China-гийн СА 901-ээр ирээд ТК Turkish Airlines-ийн онгоцоор Турк руу явах бололцоо нээгдэж байна. Дээр нь одоо зөвхөн урд нь авиа компаниуд бие даасан маркетингийн бодлогоо хэрэгжүүлээд зорчигчид болдог гэсэн бол одоо бие биендээ зорчигч нийлүүлэх бололцоо нь бүрэн нээгдэж байгаа. Ингэснээр авиа компаниуд маань уялдаа холбоо сайжраад урд нь зөвхөн өөрийн бие даасан бодлогоо явуулдаг гэсэн бол хамтран ажиллах бололцоо нь бүрэн нээгдэж байгаа юм л даа. Чингис хаан олон улсын нисэх буудал одоогийн байдлаар транзит зал байхгүй. Агаарын хөлгийн хоолой зогсоол хүрэлцээгүй учраас тогтмол нислэг улирлын хамааралтай болж үндэсний авиа компаниудын эдийн засаг тогтвортой өсөх боломжгүй байна. Түүнчлэн олон улс орон нутгийн терминал хамт байдаг учраас Монгол улсаар дамжин зорчих хүсэлтэй гадаад зорчигчдод олон улсын жишигт нийцсэн үйлчилгээ үзүүлэх боломжгүй байдаг. Үндэсний авиа компаниуд сүүлийн жилүүдэд алдагдaltaй ажиллаж байгаагаас үүдэн агаарын тээврийн салбарт яаралтай шинэчлэл хийх шаардлагатай байгааг харуулж байна. Үндэсний дөрвөн авиа компани агаарын тээвэр эрхэлж байсан ч Business Airways компани өнгөрсөн онд үйл ажиллагаагаа зогсоосон. Тиймээс 2017 онд ашиглалтад орох шинэ нисэх буудлыг хүлээлгүйгээр эдийн засгийн үр ашиг авчрах транзит зал төслийг яаралтай хэрэгжүүлэх хэрэгцээ шаардлага нисэхийн салбарт тулгарч байгаа юм. Агаарын тээврийн салбарт 2006-аас 2012 он бол хамгийн өсөлттэй жилүүд байсан. Жилдээ ойролцоогоор 25-аас 30% хүртэл зорчигч урсгал, ачаа урсгал нэмэгдэж ирсэн л да. Ингээ 2012 оноос эхлээд энэ маань манай эдийн засгийн хямрал, эдийн засгийн үзүүлэлттэй шууд холбоотойгоор бас уул уурхайн манай уул уурхайн бизнесийн тодорхой хэмжээний зогсолттой холбоотойгоор иргэний засгийн салбарт энэ маань нөлөөлөөд эргээгээд иргэний засгийн салбарт бас урсгал багассан, зорчигч урсгал, ачаа урсгал бол эрс багассан юм байна. Үүнтэй холбоотойгоор Монголын иргэний засгийн салбарт үйл ажиллагаагаа явуулж исэн үндэсний дөрвөн тээвэрлэгч компани байсан. МИАТ компани, Хүннү Эйр, Эра Монгол, Эзэнс гэсэн дөрвөн компани байсан. Энэ компаниудаас Easens Airways энэ бизнесээс гарсан. Бизнесээ зогсоосон юм байна. Энэ маань өөрөө энэ салбарт одоо хямрал, иргэний засгийн салбарт тодорхой хэмжээний эдийн засгийн хямрал нөлөөлөөд энэ салбарт зайлшгүй өөрчлөлт, эрс шинэчлэл. Реформ хийх шаардлагатай болсон юм. Өнөөдөр Монголын агаарын тээврийн хувьд бол одоо бүс орчмын нутгаас, тийм ээ, бүс одоо Сибирийн бүсээс ч юм уу хилээ ойролцоох нутгуудаас бол зорчигчдыг тээвэрлээ. Тэгэхээр ингэснээр бол бид нар улсын эдийн засагт тодорхой хэмжээний хувь нэмэр мэдээж оруулж таараа. Яагаад гэхээр тухайн үйлчилжүүлж байгаа хүн маань тухайн зааланд байх хугацаанд бол бас, тийм ээ, тодорхой хэмжээний үйлчилгээ авах, тийм ээ, бид нар одоо тодорхой хэмжээний үйлчилгээг одоо тухайн хүмүүст одоо хүргэх маягаар одоо эдийн засагт тодорхой хэмжээний орлого оруулна. Дээрээс нь манай одоо хувийн хэвшлийн авиа компаниуд, тийм ээ, одоо үндэсний агаарын тээвэрлэгч МИАТ компанид бол бас компанитай харилцан ажилласнаар бол тухайн холын нислэгүүдэд бол фидер буюу одоо гаднаас зорчигч авчирч ингэж хамтран ажиллах маягаар үйл ажиллагаа улам өргөжнө гэж бол харж байгаа. Эдийн засгийн ач холбогдол бол маш их энэ дээр. Одоо жишээ нь зөвхөн бидний одоо урьдчилан тооцоогоор транзитаар зорчих зорчигч одоо ерөнхийдөө нэг нислэгийн 10-аад хувь нь транзит зорчигч байх болов уу гэсэн тооцоо байна. Ингэснээрээ одоо жишээ нь урд нь Монголд те зөвхөн Улаанбаатарт зорж ирдэг байсан бол Хятад руу явах зорчигч манайхаар дамжиж явчихна. Москвагаас ирээд Хятадд дамжиж. Энэ маань урсгал дахиад 10% нэмэгдэх бололцоотой болчихж байгаа. Энэ бүх авиа компаниуд дээр нь газар үйлчилгээ үзүүлж байгаа Чингис хааны нисэх буудал хүртэл ашигтай эдийн засгийн хувьд. Нисхийн салбарт өөрчлөлт, реформ хийхгүй болохгүй болжээ. Энэ бол авиа компаниудад том ач холбогдолтой л даа. Манай хоёр талын хөршийн маань бол зах зээл бол асар том. Нэг цагт 400 хүнд үйлчлэх хүчин чадалтай. Нэгдсэн үндэсний байгууллагаас барааны экспорт, импорт болон транзит урсгалыг аль болох хямд, шуурхай нэвтрүүлэх орчин бүрдүүлж худалдааг хөнгөвчлөх, зорчигч болон ачаа тээвэрлэх эрх зүйн орчинг боловсронгүй болгох, шаардлагатай дэд бүтцийг бий болгох зөвлөмжийг гишүүн орнууддаа өгдөг. Тиймээс манай улс Чингис хаан нисэх буудалд олон улсын жишигт нийцсэн зорчигчдод тав тухтай үйлчлүүлэх боломжоор хангасан үйлчилгээний танхим, амрах өрөө, бизнес танхим, худалдаа үйлчилгээний хэсэгтэй үндэсний соёл ахуйг илтгэсэн жуулчдыг татах үзмэр эх орноо олон улсад сурталчлах орчин транзит залд бүрдүүлж өгнө. Үзэгчид таны харж байгаа энэ хэсэг бол Чингис хаан олон улсын нисэх буудлын 3 дугаар давхарт бий болох транзит зал. Өмнө нь буудлын ресторан, авиа компаниудын ажлын өрөө, түрээсийн байр гээд ашиглалт муу том талбай энэ хэсгийг эзэлж байсан юм. Харин одоо транзит залын бүтээн байгуулалтын хүрээнд нисэх буудалд саатах зорчигчдод таатай нөхцөл бүрдүүлэх, амрах өрөө, бизнес танхим, худалдаа үйлчилгээний байгууллагууд, интернет орчин бий болно. Бүтээн байгуулалт нисэх буудлын нийт 2000 гаруй метр квадрат талбайг хамарч байна. Транзит зорчигчдын танхим бол урьдчилан тооцоогоор бол нийт метр квадратын талбай бол 2088 метр квадрат талбайтай байна. Яг төлөвлөсөн хүчин чадлаараа бол нэг цагт нэг 400 орчим зорчигчдод зэрэг үйлчлэх тийм хүчин чадалтай иж бүрэн одоо тоноглогдсон нисэх буудлын үйлчилгээ үзүүлэх тийм зориултын одоо талбайг биднээс одоо ашиглалтанд оруулахаар ажиллаж байгаа. Энэ талбай энэ ажлын хүрээнд бол Чингис хаан олон улсын нисэх буудлын транзит зааланд татваргүй барааны дэлгүүрүүд, тэгээд бусад одоо зорчигчдод үйлчлүүлэх копи шоп, номын сан, валют солих цэг гэсэн бусад одоо зорчигчдод хэрэгцээ шаардлагатай бүхий л одоо үйлчилгээний хэсгүүдийг бол бүрэн хэмжээгээр одоо байрлуулж олон улсын стандартад нийцүүлэхээр ажиллаж байгаа. Зураг төсөв бол үндсэндээ бол бэлэн болсон байгаа. Ажил 2015 оны 7 сарын 2-ноос ажил эхэлсэн. Өнөөдрийн байдлаар одоо транзит зорчигчдын заалны төслийн ажил бол 45% та явж байгаа. Чингис хаан нисэх буудал маань өөрөө одоо энэ транзит заалны дахин төлөвлөлт хийхээс өмнө Чингис хаан нисэх буудал маань цагт 600-аас 800 зорчигч нэвтрүүлэх хүчин чадалтай. Олон улсын талдаа олон улсын зорчигчийг нэвтрүүлэх талдаа бол ерөнхийдөө нэг 400 хүнийг л нэвтрүүлэх чадaltaй байсан. Энэ маань өөрөө юу юм гэхээр ер нь хоёр онгоцны л зорчигч гэсэн үг л дээ. Энэ хоёр онгоцны зорчигчийг одоо хүн болгон л мэдж байгаа. Зорчигчдын танхимд, явагчдын танхимдаа орчихоор багтдаггүй. А зорчигч нар маань үйлчилгээгээ бүрэн авч чаддаггүй. Чингис хаан нисэх буудлын хувьд ч гэсэн зорчигч нарт үйлчлэх, тав тухтай үйлчлэх ямар ч бололцоо байхгүй. Зөвхөн одоо зорчигч нарыг цааш дэлхий одоо стандартын олон улсын нисэх буудлын стандартын үйлчилгээг үзүүлэхгүй зөвхөн нэвтрүүлэх л, тийм үү, яаралтай нэг ямар нэгэн аргаар нэвтрүүлэх л тийм үйлчилгээ үзүүлж илээ. Одоо энэ транзит заалыг ашиглалтанд орснороо энэ хүчин чадал нь хоёр дахин нэмэгдэж. Транзит тээврийн үйлчилгээний төвтэй олон улсын нисэх буудлуудыг сонирхвол дамжин өнгөрч буй үйлчлүүлэгчдийнхээ тав тух, амрах нөхцөл, худалдаа үйлчилгээний зохицлборыг бүрэн шийдэж өгсөн байдаг. Тухайлбал Европ, Австрали, Ази, Африкийг холбосон агаарын транзит тээврийн хамгийн том зангидаа болох Сингапур улсын олон улсын нисэх буудал нь чанартай үйлчилгээг зорчигч нислэгийн компаниудад үзүүлэн транзит тээврээс ихээхэн хэмжээний орлого олдог байна. Мөн Арабын Нэгдсэн Эмират улс бүх нутгийнхаа хамгийн том транзит тээврийн зангидаа төв болсныхоо хувьд өнгөрсөн онд 49.3 сая зорчигч, 2.4 сая тонн ачаа тээвэрлэж 23.4 тэрбум ам долларын ашигтай ажиллажээ. Манай улс ч хоёр их гүрний дунд оршиж буй газар зүйн байршилдаа ашиглан Ази Европыг холбосон транзит тээврийн гүүр болж иргэний нисэхийн салбарын хөгжлийг шинэ шатанд авчрах боломж бүрдэх юм. Бусад улсуудын, тийм ээ, одоо транзит заалны жишгийг харах юм бол ерөнхийдөө тухайн зорчигчд бол дамжин өнгөрөх хугацаанд, тийм ээ, зорчигчид зориулсан одоо хүлээх заал шүү дээ, тийм ээ, нэг нислэгнээс нөгөө нислэгэнд дамжин суухдаа одоо хүлээх заалыг бид нар бол транзит заал гэж одоо нэрлэдэг байгаа. Тэгэхээр энэ транзит заалны маань жишиг бол ерөнхийдөө, тийм ээ, тухайн зорчигчд бол ая тухтай байх нөхцөлийг бүрдүүлсэн, одоо бүх тодорхой хэмжээний үйлчилгээ тэн дотор бол байх ёстой. Тэгэхээр одоо бид нар энэ Чингис хаан дээр хийж байгаа транзит заалыг бол мөн тэр тухайн одоо, тийм, олон улсын стандарт жишигт нийцсэн байдлаар бол хийхийг эрмэлзэж байгаа. Олон улсын хаб буудлуудын хувьд бол ерөнхийдөө бол та бүхэн мэдж байгаа Азидаа бол одоо бүгд найрамдах Солонгос улс, за Хятад, тэгээ Сингапур гэсэн юм томоохон хаб буудлуудтай газрууд байдаг. Тэгээ эдгээр буудлууд бол ерөнхийдөө зорчигчдыг бол нэг газараас нөгөө газарт одоо явах дамжин өнгөрөх одоо бүх нөхцөл бололцоог хангасан, олон улсын стандарт нийцсэн тийм томоохон буудлууд бол байгаа. Тэгэхээр Чингис хаан буудлын хувьд хэдий талбайн хэмжээ бол тийм том биш ч гэсэн ер нь бол бүсийн хэмжээнд бол зорчигчд үйлчлэхэд бол одоо хангалттай үйлчилгээ үзүүлэх боломжтой юм байр талбайг бол бэлтгэж байгаа. Чингис хаан олон улсын нисэх буудалд транзит заал ашиглалтанд орсноор нэн тэргүүнд үндэсний авиа компаниудын эдийн засгийг сэргээхээс гадна ирэх жил Улаанбаатар хотноо зохион байгуулагдах Ази Европын төрийн тэргүүнүүдийн дээд хэмжээний чуулга уулзалтын бэлтгэл ажил хангагдаж олон улсын нисэх буудалд зочид төлөөлөгчдийг ая тухтай орчинд угтан авах нөхцөл бүрдэж байна. Түүнчлэн хөшгийн өндөд баригдаж буй шинэ нисэх буудлыг 2017 онд ашиглалтанд оруулахад агаарын тээврээр дамжин өнгөрүүлэх үйлчилгээг нисэхийн салбар аль хэдийнэ нэвтрүүлсэн ажил жигдэрсэн байх юм а. Ерөөсөө Чингис хаан нисэх буудал дээр үйл ажиллагаагаа одоо эхлэх гэж байгаа транзит заал маань одоо 2017 онд орох хөшигтийн хөндийн транзит заалны бэлтгэл ажлыг хангаж байгаа. Одоо транзит заалтыг өнөөдөр нээлгэхэд зорчигч маргааш нь ирдэггүй. Энэ тодорхой хугацааны цаг хугацаа хэрэгтэй. Үүнийг олон улсад таниулж сурталчлах хэрэгтэй. Дээр нь хүмүүс энэгээр явж хэвших ёстой. А үүнд цаг хугацаа хэрэгтэй. 2017 онд ашиглалтанд 1 сард ашиглалтанд орох олон улсын нисэх буудал маань одоо бид нар 2 жилийн хугацаанд энэ транзит заалыг хэвийн үйл ажиллагаатай болоод тогтмол зорчигчтой болгочихсон тохиолдолд 2017 онд хөшигтийн хөндийн нисэх буудал ямар ч асуудал байхгүйгээр дахин тийм ажлыг шинээр хийхгүйгээр үргэлжлээл явчих болцоо. Тэр сая энэ Новосибирск уулзалтууд энэ Лоренц Сибирийн улсуудын энэ хотуудын чуулга уулзалтанд оролцлоо. Сая Екатеринбургд болж байгаа юм дээр бас манайхан сая одоо оролцоод байж байна. За энэ дээр бол бид нар одоо энэ нөгөө транзит заал асуудлыг нэлээд бусд авиа компаниудтай Оросын холбооны улсын одоо энэ Сибирийн авиа компаниудтай бас элхэн холбоо тогтоож байна. Наашаа өөрийнхөө энэ хувийн авиакомпаниудтай бас хэлэлцээрүүд хийж байна. Тэднээс яаж одоо тэр Сибирийн хотуудаас нааш нь Улаанбаатар руу манайх бол одоо шууд нисдэг. Гэхдээ бид бас дараа оноос Екатеринбург рүү нисэх бас ийм төлөвлөгөө бас байна. Гэх мэтийн олон одоо талт ажиллагаанууд бол хийгдээд явж байна. Хэлэлцээр гэрээ хэлэлцээрүүд хийгдээд явж байна. За, энэ бол өнөөдөр одоо жилийн өмнөөс эхэлсэн, бараг 2 жилийн өмнөөс одоо яригдж байсан асуудал зүгээр транзит буудал маань заал маань ашиглалтанд орохгүй байж байгаад ингээд цаг хугацаа авчлаа. А гэхдээ одоо энэ нэгэнт 11 сараас бий болоод ирж байгаа үе дээр бол бид одоо ингээд он гаргаад нэлээн түлхүү юм нь бол хийгдэнэ. За, тэгээд энэ мэдээж 16 онд бол энэ бол бас урт хугацааны үр дүн л дээ. 16 17 он гэхэд бол бид бол нэлээн жигдэрчих болов уу гэсэн энэ төлөвлөгөө байна. Транзит заал маань ашиглалтанд ороод үйл ажиллагаагаа жигдэрсний дараа дараагаар нь иргэний нисэх ерөнхий газрын дарга Эрдэнэ санаачилгаар Сумдын тогтворгүй нислэгийг сэргээх төсөл гэсэн энэ төслийг бид нар одоо төслийн санал гэсэн энэ саналыг бид нар энэ төслийг одоо дээр ажиллацгааж байна. Бэлтгэл ажил нь хангагдаж байна. Өнгөрсөн 8 сард баруун бүсийн аймгийн дарга, аймгийн иргэдийн хурал, Сумдын дарга нартай танилцуулж уулзалт, хэд хэдэн уулзалтыг зохион байгуулсан. Мөн зүүн бүсийнхаа сумдууд, дээр нь аймгуудаа бид нар энийг таниулах бас сурталчлах ажлыг хийж байна. Төслийн ажлын үр дүнд бол Ази Европын холбооны дээд хэмжээний чуулга уулзалтанд оролцох зочин төлөөлөгчдийг хүлээж авахаас гадна Чингис хаан олон улсын нисэх буудал дээр транзит зорчигчдын үйлчилгээг үзүүлэх танхим шинээр нээгдсэн нь дотоодын агаарын тээвэрлэгч компаниудад транзит зорчигчдын тээвэр хийх, транзит зорчигчдын шинэ чиглэл нээх тийм бодит бололцоог одоо бий болгож байгаа. Транзит нислэгийн үйлчилгээг нэвтрүүлснээр 2020 он гэхэд жилдээ 4 сая, 2025 он гэхэд 4-өөс 8 сая, 2030 он гэхэд 10 сая зорчигчдод үйлчлэх боломжтой болно. Энэ хэрээр ашиг орлого нэмэгдэж 2020 онд 1 тэрбум, 2025 онд 2-8 тэрбум, 2030 онд 10 тэрбум ам долларын ашигтай ажиллах, ажлын байр нэмэгдэх, аялал жуулчлал хөгжих гээд улс орны эдийн засагт үр өгөөжөө өгөх төсөөлөл харагдаж байна. Энэ транзит заалыг ашиглалтанд оруулахтай холбоотойгоор иргэний нисэхийн ерөнхий газраас энэ хавраас эхлээд ажил зохион байгуулаад явж байна. Үүнтэй холбоотойгоор иргэний нисэхийн ерөнхий газрын дарга Оросын холбооны улсын иргэний нисэхийн ерөнхий газрын даргатай санамжигт гарын үсэг зурсан. Дээр нь Хятад болон Оросын холбооны улсад хэд хэдэн ажлын уулзалт зөвлөгөөнүүдийг хийж байна. Хамгийн сүүлд гэхэд Екатеринбургт бид нар амбан захирагчийн урилгаар очиж МИАТ компани хамт олонтой хамт очиж тэндхийн Урал Airlines-тай уулзаж ирсэн. Энэ уулзалтуудын үр дүнд Оросын алс дорнодын хязгаараас Монгол руу нисэх, Монголоор дамжаад зүүн өмнөд Ази руу гарах сонирхол нэмэгдэж байна. Одоо Улаан-Үдээс хамгийн түрүүнд Air Air гэдэг компани удахгүй тогтмол нислэг хийж эхлэх гэж байгаа. Дээр нь Тамир гэж компани бас судалгааны ажлуудаа хийгээд удахгүй нислэгээ хийх гэж томилгоогоо хүссэн бичиг нь албан бичиг ирсэн байгаа. Ингээд ирэхээр алс дорнод болон Хятадын хил орчмын хотуудаас одоо Эрээн, Маньчжур, Хайлар тийм үү, Новосибирск, Красноярск, Омск, Екатеринбург, Эрхүү Улаан-Уд энэ газруудаас Монгол руу зорчигч удахгүй нэмэгдэнэ. Яагаад гэвэл транзит заал маань ашиглалтанд орсон. Дээр нь Оросын холбооны улс Монгол хоёр хоорондоо визгүй боллоо. Энэ давуу талууд нь маань өөрөө Монголын иргэний нисэхийн салбарт одоо тий сайнаар үзүүлнэ. Иргэний нисэхийн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа Хүннү Эро Монгол гэсэн компаниудад эдийн засгийн нааштай сайн талууд авчирна гэж бид нар найдаж байна. Манай одоо хоёр хөршийн хувьд тийм ээ бүгд найрамдах Хятад ард улс Оросын холбооны улс бол бидний тойроод байгаа нэлээн томоохон зах зээл. Тэгэхээр эдгээр зах зээлд бол. Бид оролцохдоо бол транзит заалыг байгуулах хэлбэрээр оролцох нь бол эдийн засгийн хувьд бол их ач холбогдолтой байх үндэслэлтэй. За, бид нар одоогийн байдлаар бол Оросын холбооны улсаас Улаанбаатар руу нисэх авиа компаниуд бол бас саналаа бол ирүүлж байгаа. Үүнд бол одоо Ир Аэро, Ангара, Тамир зэрэг компаниуд бол Оросын холбооны улсаас бас Монгол руу шинээр нислэгээ нээх ийм төлөвлөгөөтэй байгаа. За, ерөнхийдөө та бүхэн мэдж байгаа, одоо Монголоос бол Азийн болон Европын 6 чиглэлд бол тогтмол нислэг үйлддэг байгаа. За, бусад одоо гадны одоо 3 авиа компани бол Монгол улс руу нислэг үйлддэг. Тэгэхээр эдгээр авиа компаниудаар дамжиж Монголд ирж байгаа зорчигчд маань Улаанбаатар одоо Чингис хаан транзит заалыг ашиглан бусад улсууд руу нисэх боломж бол бүрдэх юм байна. Явагчдын танхимын одоогийн байгаа талбай бол 506 метр квадратаар нэмэгдэж байгаа. Тэгэхээр олон улсын явагчдын танхим тэгээд транзит заалны нийт талбай хэмжээ нийлээд бол одоо олон улсын транзит зорчигчдын урсгалыг бий болох бодит бололцоог бол Чингис хаан нисэх буудал дээр бол бий болгож байгаа. Ийнхүү Монголын иргэний агаарын тээвэр үүсч хөгжсөний түүхэд 90 жилийн ойд иргэний нисхийн салбарыг шинэ шатанд хөгжүүлэх их ажлын гараа транзит заал төслөөр эхэллээ. Нисхийн салбарт өөрчлөлт, реформ хийхгүй болохгүй болжээ. Энэ бол авиа компаниудад том ач холбогдолтой л даа. Манай хоёр талын хөршийн маань бол зах зээл бол асар том. Нэг цагт 400 хүнд үйлчлэх хүчин чадалтай.